яаж хийж байна аа. Ер нь усын хэмжээнд бол 11,778 мэнэрэнгүй сэтгэлтэй эрдэм боловсралтай 1900 хүн хандаж өвчин эмгэгийг нь чин сэтгэлээр хэмжилж ашигладна гэдэг гэж өгч байгаа. Эрүүл мэндийн ажилтан эмгэгийн төсөнд үйлчлэх гэдэг баяр үргэж байна. Монгол Улсын эрүүл мэндийн салбарт оюутан залуус та бүхэн маань жинхэнэ боловч байгаа. Та бүхэн энэ дэлхийн нийт өөрийнхөө хөгжлийн нэг энэ сургуулийн танхимд олон жилийн турш олж авсан мэдлэг боловсрол бүрэн дүрэн ихтэй байгаа хагийн төсөв илэрхийлье. Дахин өргөд та бүхэн маань эрүүл мэндийн салбартаа 2019-оос 2020 оны хичээлийн жилийн төгсөлтийн бас бол хүндэтгэлийн цахимуулаж баг хэмжээгээр байна. Та бүхний ажил амжилт нь аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн бүрийё. Бид үнэхээр энэ бүхнийг өөрчилсөн байгаа юм шиг байна. Танд үргэлжлүүлж